тухайн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулаад дагаж мөрдөх журмын тухайн хуулинд нь өөрчлөлт оруулахаар орж ирж байгаа. Тэгэхээр үзэл баримтлалынх нь хувьд бол дэмжиж байна. Яа харахгүй Монгол улсын эдийн засгийн үндсэн салбар энэ хөдөө аж ахуйн салбарын хөгжлийг дэмжих бүтцээ бид энэ аж ахуй бизнесийн харилцааг зах зээлийн жагсаалтаар явуулах юм бодлого чиглэлийг барьж байгаа явдлыг бол үзэл баримтлалынх нь хувьд дэмжиж байгаа. Гэхдээ манай хөдөө аж ахуйн салбарын үйл ажиллагаа бол дандаа технологийн цаг хугацаатай байдаг юм. Салбра хаврын тариалтын ажил эхлэх хаяанд тулсан байна. Тийм учраас ямарваа нэгэн хийдэгдэл хоцрогдол үүсэхгүй үднээс хөдөө аж ахуйг дэмжих сангийн чиг үүрэгт байгаа үүргүүдийг уг компаниар шуурхай гүйцэтгүүлэх асуудлыг бид энэ хуулийн өөрчлөлтийг дагуулж гарах шийдвэртээ тусгаж өгөхгүй бол болохгүй байгаа юм аа. Энүүнийг нэгдүгээр бодох ёстой гэж. Тэгжвэл бид энэ цаг үеийнхэн ажлуудын бэлтгэл зохион байгуулалтыг бүрэн хангаж, тэр хэмжээгээрээ үйлдвэрлэлийнхээ үйл ажиллагааг технологийн цаг хугацаанд явуулж, түүнийхээ үр дүндээр бас ахиу бүтээгдэхүүн үйлдвэрлэх бололцоо, боломж маань бүрдэнэ гэж ингэж харж байна. Нэг. Хоёр дахь зүйл биднээс төрийн өмчтэй компаниудыг олон нийтийн оролцоотой, хяналттай болгох тухай асуудал их ярьж байгаа. Тийм учраас энэ шинээр байгуулагдж байгаа тэр корпорац гэнүү компани байна уу? Тэрүүнийг 34-оос доошгүй хувийн олон нийтийн болгох ёстой. Ингэж байж биднээс олон нийтийн оролцоо хяналтыг хангах нэг. Хоёр дагаад ер нь энэ хөдөө аж ахуйн салбарын үйлдвэрлэл эрхэлж байгаа улсуудынх нь хүрээнд тэр үн цаасыг гаргаж тэр нөхдүүдийн оролцоо үйл ажиллагааг татгахсамаар энэ корпорацийн үйл ажиллагааг жигд явуулах ёстой юм байна гэж ингэж хараад байгаа. Тийм учраас тэр дагаж гарах шийдвэр дотор бас энэ төрийн өмчтэй энэ аж ахуйн байгууллагыг олон нийтийн засаглалтай болгох хугацаа чиглэл юмнуудыг төв тодорхой оруулж өгж байж сая малчит тариаланчдын бас эрх ашиг энэ компаниар дамжиж хангагдах ёстой. Би энэ компанийг бол энэ хөдөө аж ахуйн салбарын тогтвортой хөгжлийг хангах төрийн бодлого чиглэл бизнес ийм одоо үйл ажиллагааг дэмжсэн ийм төвлөрүүлэн зуучлах чиг үүрэгтэй компани байх юм байна гэж ингэж хараад байгаа. Тийм учраас энэ талаас нь асуудалд анхаарах ёстой. Ер нь манай хөдөө аж ахуй дэмжих сан бол үндсэндээ гадар трейлингийн үйлдвэрлэл дээр илүү их түшгэлсэн ийм сан яваад байсан. Энэ мал аж ахуйн салбар, эрчимцэн мал аж ахуйн салбарынхаа хөгжлийг дэмжих асуудал энэ корпорацийн бас гол чиг үүрэг дотор байх ёстой шүү. Энүүнийг онцгой анхаарах ёстой. Ингэж байж биднүүсийн тавьж байгаа тэр хүнсний хангамж, аюулгүй байдлын асуудал, хүнс үйлдвэрлэгч, экспортлогч орон болох тэр том зорилтуудыг хангах энэ хөдөө аж ахуйн салбарт үйл ажиллагаа эрхэлж байгаа иргэд бизнесийн байгууллагуудын санхүүгийн чадамжийг нэмэгдүүлэх, амьдралын чанарыг дээшлүүлэхэд чиглэгдсэн үйл ажиллагаа харилцаануудыг одоо орхигдуулахгүйгээр авч хэрэгжүүлэх ийм үүрэг чиглэлийг дагаж гарах шийдвэрт орох ёстой гэсэн ийм сандыг зориуд хэлье. За баярлалаа. За шинэ мандаа очих шүү. За өнөөдөр энэ улсын хурал дээр